Дэлхийд эхнээ бүргэдэжин охин химийн алдаршсан Ай Шилпан өөрийн нэрэмжит сан байгуулж амжиргааны төвшнөөс доогуур орлоготой өрхийн хүүхдүүдэд боловсрал олгох үйлсэд дэмжлэг үзүүлэхээр боллоо. Ай Шилпан охин 2014 онд 13 настайдаа найруулагч Отто Бэйлийн Дэ Игл хандраас баримтат киноны гол дүрийг бүтээсэн нь түүнийг алдаршуулсан билээ. Тэрбээр Монгол улсын аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд томоохон хувь нэмэр оруулж байгаа юм. Саяхан Баянөлгийн аймагт болсон Бүргэдийн баярыг үзэхээр хүрэлцэн ирсэн гадаадын 1000 гаруй жуулчны 60 орчим хувь нь дээрх баримтат киноноос мэдээлэл авч ирсэн гэсэн судалгаа гарчээ. Миний бие өнөөдөр өөрийн нэрмж цангаа албан ёсоор нээж байна. Багаасаа ядуу хүмүүс туслах юмсан гэж мөрөөддөг байлаа. Өнөөдөр байгуулагдаж буй Ай Шилпан сангаараа дамжуулан мөрөөдлөө биелүүлэх боломжтой болсондоо баяртай байна. Сангийн тэргүүнээр түүний аав Нургайп гүйцэтгэх захирлаар Ай Шилпан өөрөө ажиллах гэнэ. Мөн Ай Шилпан сангийн үйл ажиллагааг нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан болон хэд хэдэн олон улсын байгууллага дэмжин ажиллахаа илэрхийлжээ.